Белисарио давалтаа гүйцэтгсэн нэгдүгээр бөмбөг оновчтой. Номингийн довтолгоо Санчир баг хамгаалагчтай болсон. Ороод ирсэн бөмбөгөн дээр инх хүсэн толгойгоо явсан. Пүрэвсүрэнгийн инх хүсэн сулруулаад авч байна. Гурав талаар давуулсан. Номин дээр холболт ирсэн. За, талбайгаа оноо зэгцэн болж санаа явж хараад бөмбөг байлаа да. Гараа ивчиж байгаа тоглох байна. Номингийн довтолгоо. Хоёрын хаалтнаас бултуулсан Линаресын хамгаалалт. Кастильогийн довтолгоо. Сайн бултуулах юм аа. Орны голоор шингүүн дээр онгоцлаа шүү. Дурд олон сайхан амжилттай тоглогч байна да. Давалтаар оноо ойртуулсан. Онооны харьцаа 12 17. Линарес шахсан паасан дээр хоёр дээр довтолгоо гаргаж ирсэн. Майлын нүбэрдийн хамгаалалт. Араас Татьяна их хүслэн гол хаалтаар буцаасан. Хонгор зүүдийн довтолгоо. За, энэ холбох бөмбөгөн дээр ойлголцсонгүй сулан бөмбөг орно. Хонгор зүүдээр довтолгоо явсан. За, өндөр хаалтнаас нэг өрсөлд шугам руу довтчих гэж бодсон. Чейсэн системгүй бол ер нь тоглолт бас нэлээд удаашрахаар харагдаж байна шүү. Хоёрын хаалт нийлээ. За, Татьяна Маркович дээр дараалан өндөр тоон дээр хоёр хаалаа. Хонгор зүүдийн довтолгоо хамгаалж байна. Хамгаалтан дээр жоох илүү тоглолт харагдаад байна шүү. Хөвсгөл Seven Stars Ахад хонгор зул довтолгоонд явсан. Номигийн довтолгоо. Линарис сулрал оруулсан ануу дээрийн хууралт. Голд инх хүсэн жоохон хаагаад их хэрэгтэй. Байна да. Пүрэвсүрэнгийн инх хүсэн довтолгоонд явсан Наранбаярын номин ард татсан довтолгоонууд дээр тун гоё мэдэрч байна. 15 14 онооны тэргүүл авсан. Эхний тэрэгний тоглолт дээр 3-1-ээр Хөвсгөл Seven Stars хожиж байлаа. Хонгорзол хаалт оновчтой өрсөн өөрөө хамгаалсан араас Тацыг довтолгоо. Ийсэн Кастильо дээр хаалт буцаасан. Хонгорзолын хоорол хамгаалтны гарч ирэх үү дээ. Оноо 22 дөрвийн араас Кастильо довтолгоонд явсан. Тацигийн хууралт. Белисарио хаалт нарыг Маркензи бинүү хамгаалсан. Татьяна энэ удаа цохих байх. За, арагс нь булан руу явуулж байгаа хууралт талбайгаа онсонгүй. Белисариогийн хууралт. За, төгсгөлийн тоон дээр ирсэн байгаа шүү. Хоёрдугаар эцсийн тоглолтод нэгдүгээр мөгөө жоохон торноос зайтай авчих хэрэгтэй байна. Ундрал хойш нь хууралт явууллаа. Белисариог довтолгоо явсан. Тацигийн хаалтнаас гарцсан. За, Йохандис Белисарио хоёр дахь эцсийн тоглолтын төгсгөлийг хийлээ. 12 жил авцсан явж шүү дээ. Дараагийн дөрвөн баг 4-өөс 3 ажилтай явж байгаа юм байна. Ануу дээр ард хамгаалсан Белисарио. Майлын нүбэрдийн хамгаалтаас сул мөг орж ирсэн. Белисарио ганцхан хаалт явсан Хонгорзулын хаалт оновчтой болсон. Хамгаалт оног авлаа. Ган өчрийн Хонгорзул Белисарио дээр хаалаа да. За, үндсэн дийлэг нэмцээний шууд дамжуулалтын тэтгэгчээр хөгжил дэвшлийг хамтдаа бүтээе. Оюу толгой, оюуныг гэрэлтүүл нөрөөтэй дид иш шууд дамжуулалтын тэтгэгчээр ажиллаж байна. Кастильо дээр хаалт буцаасан дараагийн бүх хуурлаа. Кастильогийн довтолгоо инх хүсэн хамгаалалт оновчтой болсон Антинаас гарцсан холболт. Төлөксөн холболт төсөлсөн бөмбөгөн дээр шууд довтлоод оноо авч байна Эстен Кастильо. Татьяна дахиад Тациг довтолгоо. Дараагийн довтолгоо нэг оноо олгож авсан. Татьяна Маркевич холбогч. Давлагч хамгаалагчийн байр дээр орж ирлээ. Намын довтолгоо Санчирбэг хамгаалалт оновчтой болсон. Номингийн довтолгоо Санчирбэг хамгаалсаа. Линьярис суурлаа. Кастильо Инх хүсэн оновчтой болсон. За, дараагийн өмнө дээр ган өчрийн Хонгорзул хаагаад оноо авч байна. Хонгорзул 23 23 болгож тэнцвэртэй. Чанартай шиг гараас гаргаад авмаар байна да. Ийсэн Кастильо хүлээж авсан. Араас Белисарио суулган довтолгоо хамгаалсан. Номингийн довтолгоо. Зоригтой шиг тоглолтоо талнаас гаргалаа. 25-23-аар 3 дахь тоглолтын төгсөлийг хийлээ. Хашгын мөрөнгө. Асуудал байхгүй да сэнэх дээр. Номын нараг давал шугуур бас сайн давж байгаа давалч юм аа. Дөрөв дээр холболт өдөрлсөн Белисарио. Нандин Эрдэнэ хамгаалах боломжтой болсон. Тацыгаар сул бөмбөг. Белисариог довтолгоо явуулсан. Майлын нүбэр сулруулж аваад талбайд хамгааллаа. Тацигийн довтолгоо Татьяна Маркич. За 4-1-ээр их аятай ихтэй тавьж явах чинь хашгын өрөнгө. Гиньярисын давлалт. Довтолгоогоо ярилцсангүй сул мөг явуулах юм да. Довтолгох боломж өгчлөө. Белисарио довтолсон Номингийн хаалт буцаасан арын хамгааллаа Гиньярис. Дахиад Белисарио дараагийн бөмбөг анти жирэгцээ. Белисариогийн довтолгоо хязгаарлах тимтэй. Орлаа. Хонгорзолын довтолгоо. Тавын бол руу хатгаад оруулсан. Цэцэг жаргалын довтолгоо. Хонгорзолын довтолгоо. Тоглогчтой орохын тулд довтолгоог болгосон холбогчийн хуралд Номин сая нэг болтсон бол шугамны гадна ч уначих боломжтой бөмбөг байв да. Их өсөнгийн хуралд Маркинзи Бинуа өндөр тоон дээр хуурсан урд улсын хамгаалалтнаас бөмбөг талбай гадна унасан Маркинзи Бинуа. Өмнөх хэвчийн тоглолт нь 23-23 дээр оруулж ирсэн. Энэ үе дээр бас л өндөр тоон дээр Орхон туулыг давалт дээр оруулж ирсэн. Довтолгоог болгоод байна. Ануу дээрийн довтолгоо, сулхан довтолгоо, Орхон туулын хамгаалалт оновчтой болсон. Ахад Хонгорзол найдана. За, Сулхан довтоод ээлжийн харьцааг 2-2 болгож тэнцвүүллээ. Ган өчрийн Хонгорзол олон жил бас 3 өдөр хамтдаа тоглосон. Энэ өдрөл Хонгорзол хашгин үр гайгүй байсан. Тоглож байгаа. Кастильо довтоод унаагаа завсарлага байхгүй мөн. Орхон туул орлоо. За, цэцэг жаргал Татьяна Маркевич гэж Беларус тоглогч хоёр тоглогч бас нэлээд туршлагатай. За, улирлын 10 дахь жил ойрхон байгаа. 7 онон тэргүүлэх жил дээр үрсээ. Хөсгсөн Stars ард талхаад Энхүслэнгийн хурал профессорын Энхүслэн тоглолтын төгсгөлийг хийлээ. Шийдвэрлэх 5 дахь ээлжийн тоглолтод 15-7 харьцаатайгаар хожлыг авч.